Хяналтын тухай хуулийн төслийн талаар хэлэлцүүлэг өнөөдөр нийслэлийн иргэний танхимд боллоо. Хэлэлцүүлэгт улсын хурлын гишүүн ажлын эсгийн ахлагч Батгүй, улсын хурлын гишүүн төрийн байгуулалтын байнгын орооны дарга Бакэ, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Баттулг болон холбогд халбаны хүмүүс ажхуй нэгж иргэдийн төлөөлөл оролцлоо. Хэлэлцүүлгийг нээж улсын хурлын гишүүн ажлын эсгийн ахлагч Батгүй үг хэллээ. Хууль тогтоомжоор эрх олгосны дагуу төрийн байгууллага албан тушаалтнаас иргэн хуулийн этгээдийн үйл ажиллагаанд тавьж байгаа бүх төрлийн хяналтыг нэг стандартад оруулах, мэрэгжлийн хяналтыг тодорхой шалгуурын дагуу цэгцэлж, шаардлагагүй хяналтыг хэрэгжүүлэх зорилгоор хяналтын тухай хуулийн төслийг шинээр боловсруулжээ. Уг хуулиар иргэн хуулийн этгээдийн үйл ажиллагаанд хяналт тавих эрхцэн үндсийг тодорхойлж, түүнийг хэрэгжүүлэх нийтлэг зарчим, үндслэл, шалгалт хийх журам, шалгуулагч этгээдийн эрх ашгийг хамгаалахтай холбогдсон харилцааг зохицуулах юм а. Хуулийн төсөлд зарчмын шинжтэй хэд хэдэн асуудлыг тусгасан байна. Тухайлбал хяналтыг хэрэгжүүлэх үүрэг бүхий аливаа этгээд салбарын болон яамны харьяаллыг үл харгалзан аж ахуйн үйл ажиллагаанд тавих хяналт шалгалтыг хэрэгжүүлэхдээ энэ хуульд заасан хяналт шалгалтын үндсэн зарчмыг баримтлах бөгөөд тусгайлсан харилцааг тухайн салбарын хуулиар зохицуулахар тусгажээ. Ингэснээр төрөөс хэрэгжүүлж байгаа аливаа хяналтыг ерөнхий нэг стандартын дагуу эрсдэлт суурилсан зөвлөх туслах зарчмаар хэрэгжүүлэх, төрөөс хэрэгжүүлж байгаа хяналтуудын уялдаа холбоог хангах хэрэгцүүн зохицуулалтыг бүрдүүлж байгаагаараа чухал ач холбогдолтой гэдгийг хууль санаачлагчид хэлж байна. Хилцүүлгийн үед аж ахуй нэгж байгуулгын төлөөлөл болон иргэдийн төлөөлөл санала хэлж, хууль санаачлагчидтай харилцан санал солилцсон юм а.